Египтэс гарсан нь 18 дугаар бүлэг. Эзэн Израилыг Египтэс хэрхэн гаргасан ба Бурхан Мөсед болон өөрийн ард түмэн Израильд юу хийснийг бүгдийг нь Мөсегийн хадам эцэг Медианы тахилч Итро сонссон. Мөсегийн хадам эцэг Итро Мөсегийн явуулсан түүний эхнэр Зиппора болон хоёр хүүг нь авав. Тэдний нэгийнх нь нэрийг Гершом гэдэг аж. Учир нь Мөсе би хүний газарт харь хүн болсон. Нөгөөгийнх нь нэрийг Элизер гэдэг аж. Учир нь Мөсе миний эцгийн бурхан миний тусламж байсан бөгөөд намайг фароны элднээс авсан. Мөсегийн хадам эцэг Итро түүний эхнэр хөвгүүдтэй хамт цөлд түүн дээр хурж ирэв. Тэнд Мөсе бурхны ууланд буудалсан байв. Тэр Мөсед чиний хадам эцэг Итро, би чиний эхнэр хоёр хүүтэй чинь хамт чам руу ирж байна гэж мэдгдэв. Тэгэхэд Мөсе хадам эцгээ тосхоор гарч мэхийн түүнийг үнсэв. Тэд амар мэндэ мэдэлцсэний дараа майханд орцгоо. Мөсе хадам эцэгтэй Израилийн төлөө фаронд ба египтчүүдэд эзний үйлдсэн бүхнийг болон аян замд тохиолдсон бүх хэцүү бэрхшээлийн тухай эзэн тэднийг хэрхэн аварсан тухай ярив. Израилийг египтчүүдийн гараас аврах үед тэдэнд хандсан эзний бүх сайн сайханд Итро баярлав. Тиймээс Итро таныг египтчүүдийн гараас фароны гараас аварч ард түмнийг египтчүүдийн гар дороос аварсан эзэн магтагдах болтугай. Үргэлж ихрэхдэг тэднийг ялсан учир эзэн бол бүх бурхтаас илүү агуу юм аа гэдгийг би одоо мэдлээ. Тэгээд Мөсегийн хадам эцэг Итро бурханд зориулсан шатаалт тахил өрөвлүүдийг авлаа. Бурхны өмнө Мөсегийн хадам эцэгтэй хамт талах итгээр Аарон Израилийн бүх ахмадуудтай цугэрв. Дараа өдөр нь Мөсе ард түмнийг шүүхээр сууж ард түмэн өглөөнөөс орой хүртэл Мөсегийн өмнө зогсов. Ард түмний төлөө түүний хийж байгаа бүхнийг Мөсегийн хадам эцэг хараад ард түмний төлөө хийж байгаа чиний энэ ажил чинь юу юм бэ? Яагаад бүх ард түмэн өглөөнөөс орой хүртэл чиний өмнө зогсож байхад чи ганцаараа сууж байна уу? Яагаад гэвэл ард түмэн бурхнаас асуухаар над руу ирдэг. Тэд маргаантаа бол над руу ирж би уг хүн ба түүний хөршин хоорондхыг шүүн бурхны зарилэг болон хуулиудыг мэдүүлдэг. Чиний хийж байгаа зүйл чинь сайн биш юм. Чич чамтай хамт байгаа энэ ард түмэн ч зайлшгүй зүдэрнэ. Учир нь энэ үүрэг чиний хувьд дэндүү хүнд билээ. Чи үүнийг ганцаараа хийж чадахгүй. Одоо намайг сонс. Би чамд зөвлөгөө өгье. Бурхан чамтай хамт байг. Чи ард түмний төлөө бурханы өмнө байж хэрэг заргуудыг бурханд авчир. Тэгээд тэдэнд зарилга болон хуйлуудыг зааж явах ёстой замыг нь болон хийх ёстой ажлыг нь тэдэнд мэдүүл. Түүгээр барахгүй чи бүх ард түмний дотроос бурханаас эмээдэг чадварлаг хүмүүсийг болон буруугаар олсон олзыг үзм яддаг шудрах хүмүүсийг сонгож аваад тэднийг ард түмний дээр 1000-ын дарга, 100-ын дарга, 50-ын дарга, 10-ын даргаар тавь. Тэд ард түмнийг бүхий л цагт шүүг. Аливаа том хэргийг тэд чамд авчирч, харин аливаа жижиг хэргийг өөрсдөө шүүг. Тэгвэл тэд ачаанаас чинь үйлцэж чамд хялбар болно. Хэрвчээ энэ зүйлийг хийж бурхан чамд тушаавал чи зогсох чадвартай байх болно. Бас энэ ард түмэн бүгдээрийн өөрийн утга
амар амгалан явах болно. Тэнгүү Мөсө хадам эцгийнхээ үгийг сонсоод түүний хэлсэн бүхнийг хийв. Мөсө бүх Израилаас чадварлаг хүмүүсийг сонгож 1000-ийн дарга, 100-ийн дарга, 50-ийн дарга, 10-ийн даргаар тавьж тэднийг ард түмний тэргүүлэгчд болгов. Тэд бүхий л цагт ард түмнийг шүү. Ярвихтай хэргийг тэд Мөсөд авчирч, харин альва жижиг хэргийг өөртөө шүүв. Дараа нь Мөсө хадам эцгээ үдэж явууллаа. Хадам эцэг нь нутаг руугаан буцав.